Сайн байна уу? Энэ удаагийн хичээлээр бид тригонометрийн харьцаа сэдвийн 12 дахь бодлогыг бодох болно. За тэгэхээр 12 дахь бодлого маань энд байна. За бодлогоо хуулж аваад тэмдэг дээрээ тавья. За. За энэ бодлогыг бодоход бидэнд тригонометрийн урвуу функц ашиглах шаардлага гарч ирнэ. За эхний жишээнд бол синусын мидэгдэхгүй байгаа өнцөг. За энэ тохиолдолд альфа гэж нэрлэе. Альфа өнцөг нь нэгтэй тэнцүү бол альфа өнцөг нь альфа нь хэдэн градусын өнцөг вэ гэдгийг олох хэрэгтэй гэсэн үг. За тэгэхээр ямар тохиолдолд синус нэгтэй тэнцүү байх вэ? За тэгэхээр үүнийг бид монотоны маш ашиглан бодох хэрэгтэй. За тэгэхээр яг энэ тооны машин дээр бол синусын урвуу функц байхгүй байгаа тул би энэ дараа өөр тооны машин ашиглах болно. За энэ бол за энэ тооны машиныг ашиглаж чадна. За энэ одоо 202 буюу за зарим тоны машиндэр бол shift, зарим дээр бол inverse гэж бичсэн байгаа. За энэ төвчнөр дарах юм бол одоо энэ чи байгаа синус нь хасах нэг зэрэгтэй буюу синусын урвуу функцууд явагдана гэсэн үг дээр хасах нэгтэй. За тэгэхээр энэ тоны машин хаач. За одоо энэ тоны машин дээр бодох юм бол за синус за энэ тоотлолт нь тохиргоо байгаа. Дахиж дарах юм бол degree болж байна. За degree дээр нь дарах юм бол radian болно. За тэгвэл метрийн тавс одоо энэ чи бичих таа маань одоо өнцөг болно гэсэн. За хоёрыг харьцуулж хагаад 30 градусын синусыг бодож үзье. 30 градусын синус гэвэл 0.5. А хэрвээ бид нар үнийг радиан болгоод ойлгочихвол за жишээ нь 30 гэж бичлээ гэхэд энэ нь хасах тэг бүхэл зүүн 98 гэсэн юм одоо гаргаж ирж байна. За тэгэхээр за бид бол одоохондоо радианы талаар үзэг байгаа. Тийм болохоор тооцоолол хийхдээ өнцгөр хэмжээгээр тохируулах хэрэгтэй. За тэгэхээр одоо синусын урвуу функцийг олох гэж байгаа. Тэгэхээр 1 функцээр бодох юм бол синус 90 градуст 1 байна гэсэн үг. За үнийг бичвэл синус альфа тэнцүү 1 нь синус 90 градустай тэнцүү. За имэс альфа тэнцүү 90 градус байна гэсэн үг. За хоёр дахь нь бэд нь синус альфа тэнцүү t^5 бол альфа гэлий. За тэгэхээр тооны машин дээрээ t^5-ийн синус хасах. Синусын урвуу функц гэх юм бол за t^5 синусын 30 градустай тэнцүү юм байна. За тэгвэл синус альфа тэнцүү синус 30 градус болно гэсэн үг. Эндээс альфа тэнцүү 30 градус. За дараагийн бодлого нь синус синус альфа тэнцүү t^31 бол альфа хэдэн градус вэ? За үнийг за t^31 синус нь за 18.6 за зууны орноо томилъё. 18.6-тай тэнцүү. За тэгвэл синус альфа тэнцүү синус 18.6 болно. 106 градустай тэнцүү. Эндээс альфа тэнцүү 18.6 градус болж байна. За одоо харин энэ дор г болоог бодвол синус альфа тэнцүү t^57 гэсэн байна. За t^57 бодвол t^57-ийн t^57 нь 37.75 градус юм байна. За тэгвэл синус альфа тэнцүү синус 37 34
475 градустай тэнцүү. Эндээс альфа тэнцүү 3475 градус үжиж чинь 2000 хоорондоо тэнцэнэ гэсэн. За дэг бодвол синус альфа тэнцүү тэгвэл 1753 байх ёстой. Тэгвэл тэг бүхэл 1753. За энэ за 4885 градус юм байна. За тэгвэл синус альфа тэнцүү синус 4885 градус гэсэн. Эндээс альфа тэнцүү 4885 байж ч хоорондоо тэнцэнэ. За y-ийн бодвол синус альфа тэнцүү тэг бүхэл 1999 байна. За тооны машин дээрээ тэг бүхэл 1999-ийн синусын үндсгийг олвол 8744 томилвол. За синус альфа тэнцүү 8744 градус. Анаас градусын дээр гэрхсэн байна. Тэгвэл эндээс альфа тэнцүү 8744 градус болно. За энэ маань өөрөөр юу гэсэн үг вэ гэхээр анч чи боруу хэвчсэн байна. Энд синус 87.44 градус байна. За өмнө нь бол бид нар 15-аас 18 дугаар бодлого хүртэл яг тангсан ч юм уу синус нь косинус нь бүгд өнцгтөөг өгдөг. Түнд хараа зогтоог олж ирсэн бол одоо энд бол хараа зогтоо өгдөг. Яг хэдэн градус өнцөг вэ гэдгийг олох бодлого байна. За тэгээд яаж олох вэ гэхээр тооны машин дээрээ синус хасах нэг буюу синус 3 функц оруулж байгаа. Синус хасна гэдэг нь синусын 3 функц гэдэг итгэж байгаа шүү. Тэрнээс шүү дээ нэгийг хуваах нь синус гэсэн үг биш. Хасах нэг зэрэг биш. Синусын 3 функц гэдэг итгэж байгаа. За ингээд 10 дугаар болохыг бодлоо.